За, сайн байцгаана уу? Та бүхэндээ 2021 оны 5 сарын 10-ны өдрийн мэндийг хүргэе. Нөгөө тайраад, тэгээ шороогоор бүрс бананаар ороогоод шороогоор бүрсэн сарнай маань нэг юм байна. Бүр ингээ навчин хараа, ийм гоё гараад ирсэн. Энэ хоёр тайралт бол ерөөсөн маш амжилттай, сайн байна. За, тэгтээ гадна талдаа ингээд нөгөө үн цагаан үндэс гарч ирэх хэрэгтэй байхгүй энэ. Их том хүчрхэг үндэс гарч ирж гаднаа уг нь ингээ харагдах хэрэгтэй, одоохондоо гарч ирээгүй. Тэг би бол дулаарч байгаа болохоор яарахгүй байна уу. Ингээд бүр үндэс гараад бүр гоё болоод ирэхээр нь авч шорон суулгана. За, энэ нь болохоор юм хатцсан, хараа, навч мавч гараагүй байна. Тэгтээ эндээс жоохон нахиа гарч ирэх гэж байна уу? Жоохон нахиа гарч ирж магадгүй юм шиг харагдаж байна энд. За, ямар ч л байсан харж, энэ тал нь бол хөөрхөн нахиа гарсан, энэ боогоо юу зүсээгүй тал нь, энэ зүссэн тал нь бол гарч ирж магадгүй юм шиг байна да. За, та бүхэн бас амжилт хүсье, туршаад үзээрэй. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй.